За сэмэс хана бүгдээ. За таван хүн дээр энэ өдрийг минь хөргий. За өнөөдрийн гişe болохоор төв өнцөг. Дараа нь төв багц өнцөг. Төв багц өнцөг. За эхлээд төв өнцөг үзнэ. Дараа нь багц өнцөг үзнэ. Дараа нь түгэнц го багц өнцгийг хамаарлыг гэсэн үг зүг. За энэ самбар гурван хэсгээс хуваа. За энэ эхний хэсэг дээр за түгэнц зүг. Түгэнц зүг байгуулаад тэрийг гэсэн үг. За дараагийн сүүлийн хэсэг дээр багц өнцөг үзье. За энэ дундаа болохоор төв үнсэг ба багц үнсгийн хамаарлыг байгуулсан гэсэн үг юм. Төв үнсэг ба багц үнсэг. За ийм гурван хичээл үзсэн гэсэн үг. За эхлээд төв үнсгийг үзье. За тэрнээс өмнө за эхлээд нэг хоёр байгуулъя. За бүгдээрээ гордогоорой хүмсэн. За энэ тойр байгуулна. За энэ тойргийн төвийг оо гэдэг юм дий. Оо. За энэ тойргийн төвийн энэ оосыг ээс 2 редстат юм. За энэ 1 редстат байгаа. За энэ огцсон цэгийн ухаар а гэдэг юм дий. 2 огцсон цэгийг. За тэгээд 1 редстат юм. За өмнөний тойр огцсон цэгийг б гэдэг юм дий. За За энэ гэхэд энэ яг төв төв дээр ураг нь очих юм нэг үнц хасан байна. За энэ үнц нь болохоор төргийн төв үнц гэдэг юм байна. Төв үнц. Үнц А О Т үнцгийг болохоор за төв үнц гэдэг юм байна. Төв үнц. За. За энэ үнцгээр хуваагдсан энэ төргийн юм хэсгийг болохоор энэ хэсгийг мөн гэж тэмдэг юм байна. Аби нум гэдэг. За аби нум. За нумыг бохор ингэж тэмдэг юм дээр юм. Нум. За энэ нумын хэмжээ нь бохор энэ нумыг яаж хэмжигдэхээр энэ нумын хэмжээ нь яг энэ төрөлсгийн хэмжээтэй яг адилхан байна. Өөрөөр хэлбэл энийг бас нумын бохор градусаар хэмжиж үзсэн градусаар. Өөрөөр хэлбэл үнцэг а о бигийн зүн хэмжээ нь Аби нумын хэмжээтэй яг ижил юм гэсэн үг. Тэрс энэ хоёр тийш гэсэн үг. Энэ нумын хэмжээ гэдэг нь энэ төвөнсгийн хэмжээ гэсэн үг. За юм байна. За одоо. За одоо багц үнсгийг байгуулъя. За эхлээд нэг тойрог зуръя. За энэ нэг тойрог зурсан гэсэн үг. За тойргийн төвийг оо гэдэг юм дэгэн. За тойрог дээр нэг дуурын зэг авъя. Тойрог дээр очих. За энэ дэс авъя. За энэ дээр очих нэг дүрийн зэг авъя. За дүрийн зэг нь А гэдэг юм дий. А зэг гэдэг. За одоо энэс хоёр хөвч татъя. Хөвч. За энэ зэг дээрс нь хоёр хөвч татсан гэсэн үг. За энэ шиг нэг хөвч татъя. За энэ ухтсан зэг нь Б гэдэг юм дий. За одоо дахиад нэг хөвч татъя. За энэ шиг нэг татъя. За энэ ухтсан зэг нь С гэдэг юм дий. За ингэхэд энд бас нэг үнц гарсан байгаа. Өөрөөр хэлбэл энэ B A C үнц гэд нэг үнц гарсан байна. За энэ үнцгийг болохоор төрөлд багц үнц гэсэн гэдэг юм байна. Нэрлэг юм байна. Өөрөөр хэлбэл үнцэг B A C үнцгийг болохоор төрөлд багц үнц гэдэг юм байна. Төрөлд багц үнц. За энэ биеас юм зүг хоёр төрөлд багц зүг гэнэ. За одоо за төвэн зүг үзсэн байгаа багц зүг үзсэн байгаа. За одоо төвэн зүг багц зүгийн хамаарлыг оё. За эхлээд тойрог зурна. За тойргийн төвийг баг гэх юм дий. Оо. За эндээс хоёр яриа тусатна. Өөрөөр хэлбэл багц зүг төвэн зүг байх юм гэсэн үг шүү дээ. Төвэн зүг. За энэ хоёр яриа тусатад
자, 애니 가식. 자, 애니 삐게 뜨니. 자, 애니 오픈. 드민츠크죠. 애 벌빈 드민츠크. 자, 여긴, 얘 아비놈들 얼추 박트니스 맵니. 얘 아비놈이 도둑 박트니스크죠. 시도를. 자, 애니 따가 스토리닉 씩 가위. 자, 애니 씩 오픈. 세게 뜨니. 자, 애니 씩 오픈. 이 트루닉엔 아베 농인 으쥬 토홈쥬기 이 나스이 토홈쥬기 으르켄 자 이쇼가 봉숙 자 대갓 이 데스이 토홈 자 이 크릿 이 트루닉 외인 디깃 박트닉 외인 자 이 박트닉 숙 박트닉 자 이 허유닉 오컨 이슬 농 토슨 바가 허유다 이 아베 농 토슨 바가 이 트루닉 쓴 아베 농들 바가 이 박트닉 쓴 아 아베 농들 바가 자, 여러분들 энэ хоёрын туусан ном нь яг ижилхэн гэсэн үг. За, ийм байхдаа энэ төвөнцгийн хэмжээ нь энэ багцны зүгээс хоёр дахь их байдаг юм байна. Өөрөөр хэлбэл өнцөг А, О, Б тэнцүү энэ төвөнцгийн хэмжээ нь хоёр өрчгөн өнцөг А, С, Б тэнцүү байна. За, энэ бол заавал бийлэн гэсэн үг. Ягаад гэвэл энэ хоёр ижил мөн туулсан гэсэн үг. За, төв өнцгийн хэмжээ багц өнцгөөс хоёр дахь нэг болсон гэсэн үг. За, одоо нэг жишээ бодоцгий. За, жишээ. За, жишээ. За, нэг тойрог байгуулъя. За, тойрогийн төвийг оо гэдэг юм дэгэрий. За энэ дээр төв өнцөг зүрий. Тэгээд багцны өнцөг зүрий. Яг энэ төв өнцгийн нүүн дээр очих. За энийг А, энийг Б, за энийг С гэдэг юм бий. За энэ багцны өнцгийн хэмжээ нь 40 градус байвал энэ төв өнцгийн хэмжээг оо гэж байна. Энэ төв өнцгийн хэмжээ. За өөрөөр энэ хоёр яг ижил мөн туусан гэсэн үг шүү дээ. А хоёр А-ийн нүүн дээр байгаа юм чинь энэ төв өнцгийн хэмжээ нь болоход өнцөг А, О, Б, тэнцүү, тэнцүү, хоёр өрчхөн, энэ 42 өрчхөн гэсэн үг. Багц өрчхөн 2 өрчхөн гэдэг энэ төвөөс гарч гүсэн. 40 градус, 2 өрчхөн 40 градус, тэнцүү, 80 градус болох юм байна. Өөрөөр хэлбэл энэ багц өрчхөн 40 градус байхад төвөөсг нь 80 градус болох юм гэсэн. Заавал. За. За, өнөөдөр бид чинь ингэж дууслаа. Гэрийн дагуурыг энэ видеогийн дор байрлуулна. Тэрнээс үүд хийгэрээ. За, баярлалаа.